Энэ залуу бол 2011-ээс 12 оны үед хөөхөн охид хөвгүүдэд пэйж мэж тэр явж идэг байсан залуу байгаа. Одоо жоохон даргалцсан. Зохиолын дуу сонсдог бас шууд царай. Тэгээд дүү нар үзчихвэл зохиолын дуу ардад бидээс сонсоорой. Аа, тэгсэн. Хип хоп лог өмж байгаа. Ой, толиггүй юм уу? А? Толиггүй юм уу? Толь байхгүй шүү дээ. Одоо үү? Торомжгүй машин байхгүй юу? Таарамж байхгүй шүү дээ. Чиний сүүлийн влогт мань нь орсон юм уу? Орсон шүү, тал орсон шүү. Ямар лайт юм бэ? Аа. Партийн бэлэг явуулаад байна шүү хүмүүс хоёр. Йоо. Дансаа өг гэж яснаа юу? Тэ, дансаа гэж яснаа. За, партийн мэнд гэшээд. Би бүх баярын дарга байна. Аа. Зургаар Нэг оролцсон. залуу тэгсэн гэж байгаа байхгүй шууд бөөй. Хоёулаа зургаараа уралдах уу гэсэн. Юу вэ? Яаж вэ гэсэн чинь лайк шеэрээрээ. Лайк биш ээ, коммент болдог. Коммент тийм тэгснэ ингээд 10,000 төгрөг нэг чинь бооцоод энэтэй үзээд хөөх юм ялагдаад төлөө. Тэгснэ боц нүүр боцоох тийм. Ийм залуу яаж барах юм бэ? Тийм үстэй. Царайлаг гүлэг юм аа нэг жаа. Аа 10,000 нэг жаа. Тэгсэн тэр чинь бас юу хөөхөн нэг бич өгөхгүй мөр зорч. Ноо, чи нэг чи авсан юм уу? Тэгээ би бүр өгшөө чи ажигчлаа штэ гэсэн чинь 5000 гэж лөө өгч ирсэн шүү дээ. Үгүй одоо нэрээ зүгээр тэгвэл яах вэ? Одоо тэгж хийж. Яа. Так Үгүй хатнаа зүгээр өөрийнхөө царайг гаргаад тэгээ дахиад эмэгтэй болоод тэгээ хооронд өрсөлдөлөө шүү. Эмэгтэй ялчнаа. Тэгээ хэн хэндээ нэг юм би л бол нэг авчих юм. Тийм. Яг дараа болчих шүү дээ. Can you feel? Elton John тий, Elton John-ы ортой шүү дээ. Гэхдээ өөр дуу гэж байна. Аа, nice. Энэ яг энийг энэ тайз Дэлээгийн анхны уран бүтээл үү? Бүсийг би төлөө мөнгийг хөлөө олох гэж явна хөлөө мэдэж ихэд төлөө өглөө. Хэзээ язааны бисаа. Харин тий. За Кабал. За өнөөдөр Дон Туриторийн Барбадос руу очих гэж байна. Такогоор Монголдо чагт нэг юм бэ. Алтакийн блог дээр Алтак гарч ирлээ. Аа, өмнөх блог дээр би бараг ороогүй. Тий, өөрөө ороог байсан. Тэгээ өнөөдөр аймар гоё өдөр, эм ороход гоё өдөр байна. K-pop сонсдог байсан мэт сайхан зураг. Та зургийг харуулах юм. За тэр зургийг харуулж байна. Чи юун дээр байлаа? Хүний бодож. Бэлгэлж айсан. Тэгэхээр энэ залуу бол яг үнэндээ Яа! Cool залуу байсан. Нөгөө хажуу талын нь харьцсан зургийг харуул. Яа. Жижигнийхэн нэр би бол мэднэ шүү. За ер нь бол тайзны ард бол ингээд бяцлан шиг л байт юм аа. Тэгээ найзууд бас ингээд гэрэл асааж гэдэг байгаа. Гэрэлтүүлье. За. Гэрэл түгээе. Яа. Яг одоо би тайз руу гарах гэж байна. Өмдөндөө шээцэн байна. Oh my God. Чи энийг юу гэдэг лээ энэ тайзны арын? Энэ бол тайзны арын хонгил. Хонгил. Энэ бол арын Одоо хонгил биш лифт болсон шүү дээ. лифт болсон. Өө. За, тэр яхаа андаа энэ арын юм ярьж байгаа чи гоё тайзны урд талыг хүмүүст харуулаач. За ингээд тайзны ард юу Яа тийм тийм биз дээ. Гэтэ манайхан угаасаа ах нар айхаас харахгүй л алаад байна те. Йоо, ямар азар зарим ах нар болж байгаа Тэр бичлэг хийж болохгүй шүү. Камер байдаг байсан. Би одоо тэр Барбадосын тако. Энэ шиг их Мексик тако гэж байгаа. Тэгээд идэж болохгүй шүү. Зургийг хав. Зүгээр. Зүгээр би чинь аймар зүгээр штэ. Зүгээр. Сая гүрвэлийн клипэн дээр байж байгаа. Гүрвэл гоё штэ. Ойрд рельс юм бэ идэвчээд ямар гоё юм бэ тий. За ямар ч гэсэн шарсан дүр нь ондоо юм байна уу? Эхлээд идээд үз гэж. Мм. Хаалтаа. Буруу зүгийг та тэгээ мань өөртөө зараа бурхан ч өтөр айлж байсан амьдралыг биш аа. Манай найз тухайн үед жоохон эмо байсан. Дуу мууны үгийг нэг жоохон буруу сураад төгөхгүй. Толгойд тодоо энэ модоо гэж дуулдаг заяа. Тэгснэ ингээд нэг дуулж байсан байхгүй. Тэг бид ингээд чив чимээгүй ингээд хараа суусан чинь яг ингээд цонх руу ингээд хараа суусан. Тэгснэ ингээд Бундган дээр ямаа суулаа удалгүй нисээд одлоо. Бүр ингээд чимээ үсдэг гайхаш. Хунтган дээр ямаа сууснаа нисээ яваад гэж. Тако. Mexican taco. Монгол хүмүүс. Монгол хүнд Монгол хүнд. Шинэ юм гартаа зүүсэн чинь Rolex юм уу? Аа? Rolex. Rolex аа. Харъя. Одоо ингээл хангаач юм уу гэж. За бүлийн алтаг. Уул дээр халах ингээд нэг юм бамбарч бамбарч түр яваад байсан. Аа за. Йоо, нэр юу? Би нэг сарнаа марнаа өрж мөрөөд. Яа. Тэгээ энэ залуу бол бамбарч тэрж явахаар л уустай. Тийм байна. Сургуулийн коридороор. Блог хийж байгаа. Yes. Лава гэрэл би бүр 2 жил мөрөөдөж байгаа одоо ирж байна. Энэ гэрэл ирчвэл миний яг цомог гарах гэсэн. За одоо ингээд шууд маргааш цомог хотлоо байж байгаа. Хүсэх юм байна уу? Йоо, наадах чинь би гоё харлаа ихгүй. Монголын урлаг Монголд биш Холливудд хөгжиж байна. Аашаа. За watercolor гинэ. Усны өртөө. Аа, наадах садаа. Йоо. Биднээс явчлаа. Одоо энэ хоёр ингээд Энэ нэг алхмын хамтлагийг би карьергүй болгосон байгаа. Чи ингээд халахаараа. Доод талын нэг бол лава гэдэг лааны тос шиг байгаа байхгүй. Тэр нь ингээд дээш доош гүйгээд идэм бэл. За, Алтакийн vlog үргэлжилж байна. За, энэ удаад нэг зүйл тайлбарлая. Энэ Hippocard-аас бидэнд бэлэг ирж ирсэн. Гэхдээ чихэр нь идсэн. Hippocard application-ыг за яг одоо Hippocard гэдэг ямар application байгаа вэ гэхлээр за ийм application байна. Цаана Batman байна. За, promo code гэсэн хэсэг байгаа. Баруун дээд талын болон. Ингээл дарчихна ерөөсөө. За, тэнгуутаа promo code оруулах гэсэн хэсэг байгаа. Дар. За, энэ дээр нь Molpedia гэж бичнэ. За, За ингээд Molpedia-гээ идэвхжүүлвэл одоо 6 сард тийм ээ 22,900 гэж байгаа бол Molpedia гээд promo code хэсэг дээр бичвэл 19,900 болно. Тэгээд ингээд ерөнхийдөө хөнгөлж авч байгаа юм шүү. Оо. Хэл сурдаг application одоо хэлгүй бол хөлгүй, хөлгүй бол хэлгүй. Хөлгүй бол гаргүй, гаргүй бол бийгүй, бийгүй бол толгойгүй. Social harassment чи гаргүй хүмүүсийг юу гэж байгаа юм. За, тэгвэл больё. За энэ application ыг татаад тэгээд хэлээ сураарэ. Маш олон хэл байгаа. Япон, Англи, Франц, Герман, Шнайдер. Чи хуурч байж миний чамд өгсөн сэтгэлийг гэж би тач тийм нэг өрөвдөлтэй залуу. Сүүлийн нэг бол зодож байхад үсээ л янзлаад. Үсээ янзалж байгаад хамраа хонгор шалгуулсан байлаа. Зогсоол үсээ янзлаад толинд машин талын дараа.